Шээчлээ. Йоо. Та нар ч одоо ямар амар царайтай юм бэ? Эрдгийн элчийг дээш нь явуулах чинь шүү дээ. Йоо. Ямар амар болчих вэ? Би чи уулын хүн төрлөختөөс хүн авч явдаг үст намайг дээш нь явуулах чинь шүү дээ. Аа, эги чиний наад хувц хоолоо молоо бүр яга. Миний хувц яг үнэ үү? Яг Аа, миний хоолой багыг л би ийм хоолойтой шүү дээ. Багасаа тийм хоолойтой байсан биз дээ. Тэр тийм л дээ. Ер нь тэгэл юм юм үдэж явна доо. За чи ямар үхээс бусдыг үтсэн юм шиг. Аа, чи үзээ юу? Ой би үтсэн ой. Чи үзсэн юм уу? Үтсэн. Осорч модо үлсэж үзсэн юм уу? Яар зүгээр өгөөрэй. Би яриул ярина шүү. Харент марент гэж яриул ярина. Зүгээр өгөөрэй та нар. Үүшээ. Энэ чи бас байхгүй штэ. Оо. Энэ хаалын баяр чи яг багаараа очих хэрэгтэй байхгүй юу? Тэгжээ төрүүл штэ. Одоо тэгээ яах юм? Хөө ингээ. Аа. Чи яваад энжиг дагуулад ир заа юу? За. Бид нар очиод юмаа бэлтжий. За. Тэгээ тэг. Чи алга болоо. Алгаа заяа. Би хурдан очлоо. Ярьсараа эги. За за. Ой ой ой. Энжигээ гэр нь хар юм бэ ой. Аль орч юм бэ? Аль байж юм бэ ой ой ой. Аль гороолт юм бэ? Ядаж аль дүүрэг юм бол доо. За хуучин гэрт нь очихоор доо. Эй, Хөө мó. сайхан юм аа, сайхан юм. Ёстой нэг сайхан юм. Гэхдээ одоо баян хүрээ шинэ орон сууцны үү таалга нь хүртэл ийм байгаад хар. Өөдлөх айл үүднээсээ гэж. Чухам аа. Чухам. Сайхан байр юм аа. Юм юм да ойрхон. Гэхдээ энэ одоо ингээд нэг тайзархуу байгаа биз? Алин би чамайг нэг харъя. Яг л нэг тайзан дээр Ингээд тайзан дээр зогсоод шүлэг хэлээд, үг хэлээд юм хөтлөөл зогсдог бидтэй гөгшөө. Тийштэй үгүй. Хөтлөн гэснээр сая миний нөгөө насны баяр болоод. Яна би очиж За чадаа. яах вэ? Тэгсэн чи тэнд нэг хүү ирж хөтөлсөө. Тэр хүү тэгсэн чи хөтөлж байгаа. Нэг эвгүй мөрөн дээр шүлгээ гацаад бүр над руу зааж гацаад бүр баларсан. Бүр тэрээр нэг инээдэн болсон. Онгон сэтгэлтэй охин чи гэд гацчихж байгаа юм. Тэгээд би чинь санаа зовоод эдэний ардуур нуугдаад тэнд байсан хүмүүс инээлдээд бүр хачин юм болсон. Одоо юм хөтлөн гэж энэ залуу хүүхдүүд бас л болоогүй. Яаж байх юм? Сая би хүүгийнхээ охины хормонд очлоо. За. За нэг годгонсон залуу хормыг хөтөлж байна. За. Оо тэр нэг бэлэг гардуулдаг ёслолын ёстой нэг холион бодлогыг гутгалаа. Яаж вэ? Хоёр талыг бэлгээр нь өрсөлдүүлээ. Яаж байгаа бэ? Хүргэний тал галт тооны тавилга өглөө. Бэрийн тал үү ус буслаж үү. Яаж байгаа юм чи? Таны хэмэдгүү. Хүргэний тал машин өглөө. Бэрийн тал хэвс үү гэж. Яаж байгаа бэ? Одоо яаж байгаа юм? Яана вэ харин тий. Би арай ингэж болохгүй. Одоо болохгүй дээ. Сая манай зээгийн дайхны үргэлжлээд нэг хэл муутай хүүхд ирсээ бас юм хөтлөх юм аа чааваа. Эр үсэг гэлж чадахгүй. Дандаа эр үсэг ороогүйгээр хөтлөөд. Ком. Ком айлтар микрофоноо шалгаад байгаа юм. Нэг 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 гэдэг байгаа. Хоёр гэх юм болов гэсэн чинь 5 5 5 5 5 гэж. За 6 гэх юм болов чи 9 9 9 9 9. За одоо 10 11 гэ баларнаа гэж 88 88 гэдэг байгаа шүү дээ. Ком зайлтай юм. Юм айлтар хүүхд юм аа. Үгүй ээлж муурд бодлдог хүмүүс бас юм хөтлүүл хэцүү юм. Хэцүү хэцүү хэцүү. Сая би хөдөө амарч байсан нэг улсын их хурлын нэг сонгуул боллоо. За, тийм. Тэгсэн ёстой нэг сургаггүй нэг нэр дэвшиж явж байна. Яасан бэ? За тэр ямар урд нэртэй юм. Боржгоны гэнтэн сүргийн яндан гом гинөө. За. За тэгсэн нөгөө нэг ээлж муурд хөтлөгч нэг нэрийг баллсан. Яасан? Боржгоны гондон модын гомбын яндан гомбын я гэнтэн гомбоо гэдэг. Тэгээ сүүлдээ бүр гомбын гом болоод дууссан. Хей патрон. Тэгээд тэр нэр дэвшигч гараагүй тэгээд л дууссан. Саяхан нэг настай хөтлөгч дандаа концертын төгсгөл энэ сайхан өргөндөө эргэн эргэн уулзахын өлзийтэй сайхан ерөөлийг өөдөөд нь дэвшүүлээ гэдэг юм байна. Тэгээд концерт дуустах хөтлөгч юм байна. Насаараа саяхан хандвийн тоглолт хийж 20 газар хоригдлуудад тоглолт хийж явж байгаа. Энэ сайхан өргөндөө эргэн уулзъя гэсэн гинэ бас. Ээ бурхан минь яа Ам алдаж байж тээ чи бас. ам одоо дандаа тэгээд хилээд Харин одоо өтөлж байхгүй юу доо. Тийм, Миний үеийг ч одоо яа. тий. Хөөе, өтөлнө гэснээр танаа гөгшөөр нь гурхирах юм уу? дав Одоо бас гурхирнаа. Манай гурхир сонин гурхирж байна. Хүн чинь гох гэл нэг амьсгаатай гурхирдаг. Манай гөгшин цуглуулж яваал чимээгүй болчиход байгаа ш. Нэг өдөр бүглэр үхвээ базар. Яах вэ? Ингээд гэл чимээгүй. Баа гэж ёстой амар базар байна. Би ч орой унтчаад гэл гэл чимээг болондоо гаргаасаа гэж хүлээгээд гарахгүй болохоор нэргээл харгаад баа гэж. Цонжин намайг зовоочч байгаа ш. Ямар аймар юм. Нэг өдөр явчихгүй л гэж аа бурхан. Танаа өвгөн яах? Манай өвгөн бол одоо бүр залуудаа бол гурхирдэг хүн байсан. 5 хантаа гэртээ 88 үнийг бол бүр хажигдал гурхир. Би чи шүн ундах зүгээр тарааг дотор вар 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 вар. Ингэж гурхирдэг хүн байл. За одоо зүгээр хайбрид машин шиг болсон. Ивидэ. Тэ босхи маа нөгөө. Барин шиг аваад пүй. Гүнээрээ бас. За манай нөгөө хүргэнийг чи мэдэн дээ. За нөгөө сумын за. За тэр бол ястаа нэг айл амьтыг бол том биетэй. Тэр ээж байгаа үдээ. Тэр гурхирх нь их сонио. Сонин тэр гянч гурхирх юм. Тэр том биетэй бүхэн айгуу сонио. Базар байна. Бичлэг хийгээд өөрт нь үзүүлмээр. Тийм ээ. За сууя. Энэ гаднаа нэг сайхан сандалтай. Чи ч бүр амархан суучих байна. Би суухтай сайн. Би суух гээд нэг хэсэг юм болсон. Нэг хэсэг л юм. Оо. За. Чи суухтай гэсэн. Би босохтой гэсэн. Тэгээ яг нэг юм ингээд тулах маягтай гэдэг өрөмдөх маягтай болсон шүү дээ чи ингээд. Чи яаж вэ? Би ч яг бас залуу замнаасаа бас бослоо амраа. Цирк миркнэр явж байсан болохоор бас ганцхан алчаг хийгээл болчихоо. Би нэг вино онгойлгох чиг чи нэг шампанскны таксиг босох юм аа. Йоо ёо. Бараг л одоо чи болио одоо юу? Одоо чирэнд болж байна. Дөө. Одоо юу? Одоо явхад гомдлоо ах вэ? Баатар байна. Одоо явхад гомдлоо. За бацаарэ болоогүй. Одоо ирээд аваад яв. Тэгэл бурхан дуудвал хэдэн нас өгсөн. Тэгэл тэрэнд нь хүрээл болоо. Ирлэг ирээд авах байлгүй нэг л өдөр хаалга тогшоод орж ирээд аваа явна штэ. Ээ бурхан минь. Ээ баатар байна. Хаалга газар даахгүй ш байж байгаа юм. Дэлхий цөмөрөх гээд. Одоо явъя дөө ир гарсан. За муу ёроо муу ёр. За яв яв яш. Хаалга тогшоод авах уу? Хаалга тогшоод би явлаа явлаа. Бол муу ёроо. Дэлгүүгээ явъя. Ай ай ай. Амаа нөгөө эрлэг рүү яв. Тийм санаар эрлэг өөрөө ирж авч явна шүү дээ. Хаалга тогшоод аваад явна шүү дээ. Хаалга тогшвол би тайлж өгөхгүй. Тийм юм гэж байхгүй дээ бадам минь аа. Тогшоод авах уу? Шууд тогшоод онгойлгоод бадам уу? Тийм бай. Явнаа. Яаж яваа чи? Ингээд аваад явна шүү дээ. Яаж аваад явах нь? Чи өөрөө өөрөө явах гэж байна шүү дээ. Ой ой. Ямар муухай дээшээ гээд ав. Йоо муу ёроо муу ёроо муу ёроо ээ бадар байна. Юу юугүй тэгэл аваад тогшоо. Йоо. Энэ эрлэгийг ирэхээр нэг орой шүнжин авч яваад шоудвал яадаг. Яаж вэ? Тасалж унгаа тэгэл явуулчихгүй ганцаараа. Тэгээ дээр очиод нөгөө хоёр гөгшөө. За дараа жил авъя бас. Аа тэггүй. Нэг жил цаа юм дээ. Айгуу шалтчаа за ганц юм авчруулаа тэр хоёроор. Яа бурхан минь. Ёстой болий юу хөө. Нэг юм гэж за нариган байж муу ёр муу ёр. Яв яв хоёулаа. Намайг нэг дөхүүлээ чамайг. За. Хин бэ? Ээ миний мөцөө охин. Ээ. Сайн байна уу та? Сайн байна уу? Эмээ, би сургууль руу явчихад ирье за. Яах юм? Өдөр алдаж шөнө гэж одоо яваад ухтай яадаг. Харин тийм ээ, манай ангийнхан дуудаад хурж ирж юмаа бэлтээ гэдэг шээ. Яах юм? Яах гэдэг вэ? Явчаад. Маргааш очихгүй юу? Маргааш очих юм бол. Эмээгийнхаа үгийг сонс сонс. Тийм шөнө явах гэдэг ухах. Энэ одоо удаан ойлгодог ухуу газраас их өндөрт байрлсан юм байна шүү дээ. Ганцхан цаг явчаад ирье л та эмээ. Явахгүй. Ганц цаг та нар хэдэн цаг явдаг чи би мэднэ. Одоо ээж авч гадаадаас яриул яах. Би тэг колор яригээд ямар би өөрөө залуу болтой биш ямар. Зөв ор. Орч. Орч. Муу хараадах юм баггүй ш. Та нар намайг нэг эрлэг явсын хойно ойлгоно доо. Та юу муу ёртой юу? Одоо болж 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 ямар амар чанга эрлэг мэрлэг гэдгийг ээги мэги гэлтэй базар байна. Ямар амар чанга хэлдгийг. Юу юугүй тэгэл за ингээд намайг нэг дөхүүлээд өгмэй. Танах ингээд одоо ингээд тойрхоо их холоо бүрхээ болж байд. Ингээд яв. Ингээд ер нь явчвал яасан хоёул. Энэ жалгаар уруудаад явчвал амар байдаг. Энэ одоо их ухчээ энэ ус сайлуулах энэ Одоо тэгээд юмаа янзалж идэг үү. Дөө Би чамайг аваад чи нэг дүү юм байд. Аа шаа. Аа ингэж Аль минийхөө туслаад юм уу юм ээ. Аль туслаад. За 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 аль туслаад. За яах нэг. За за сайхан. За. За одоо эмээн дээгүр нь явна да. За. За. За сайхан. Ээ За. За оо энэ жанжны хөшөөш ямар сайхан юм бэ? Яа, Морин ингэ байдаг. Ямар сайхан. Хой, өгшөө. Өвөө. Нэг юм бодогдлоо. Юу вэ? Наад хүү чинь яагаад ганцаараа жалганд байдаг вүлээ? Явъя, явъя. Нэрээ энэ жалганд юу хийж суугаа юм? Чи бодолтой бүрхэд ганцаараа сууж байж тээ. Энийгээ суугаад авах юм. Тэгтээ бас хүн туслах га цайхан сэтгэлтэй юм оо яа. Ээ, бурхан минь, за явъя. Тойроод явъя, тойроод явъя. Тойроод алах юм. Тэгье. За ямар ч байсан хуучин гэрт нүрээд ирлээ. Аль болоо. Энжи! Энжи! Эги! Эги! Өө ээжи чи бүр яг болсон бэ штэ. Чи яаж тийм бэ? Харин тийм Бид нар ээ. тийч чамаа бөөндө хүлээгээд байна штэ. Эмээ гаргахгүй штэ. За хурдан хувцас солио. За чи юмаа бэлдэж байгаарай. За. Хурдан би өөрийнхөө үгийг бэлдээ байж заа юу. За тэг. За. Э. Эрлэгийг чвай. Арыг би авч ухаарна. Яа, бурхан минь яа. Э. Эрлэгийг чвай. Яа. Яа тэгвэл хөл явахгүй яа. Урт яриад идэв. Яа. Муу яри юм ярихад нэг юм би ихтэй гэж яг үнэтэй. Би би юм. Йоо ёо ёо. Хайсан хүн таргал хөдлөнө гэж. Үу ёо ёо. Эмээ. Ээжиг эмээ. Оо за бүр нэр устай гэлээ. Аргагүй дээ эдгээр бас журнал мурнал явж идэг баг та. Авч явахаар ирлээ. Аа, сайхан таарлаа. За, одоо яах вэ? За, тэгээ. За, одоо яах вэ? Сайн явж үгүй, сайн явж ирв. Эрлэг давгүй эрлэг. Эги, үгүй эги. За, тэгээ би за эги. Бас энэ ам нэвэл уусгинэ гэж. Саяхан би нэг эмнэлэг домлолт үзүүллээ. Тэгсэн бүр эргэтнүүд давгүй шүү. Харин ч гайгүй. Бүр Ээжиг авч явахаар ирлээ. Yes. Аа? Ээжиг авч явнаа. Болохгүй миний охин шүү дээ. Болохгүй. Тэрний орон намайг аваад яв. Би чамсыг нь харсан. Тэдэн балыг нь харлаа. Батмөнхийг нь харлаа. Ирдэд нь төрийн нүүрэн солигдохыг харлаа. Одоо надад харамсах зүйлгүй. Одоо гэр орноор ороод яг шууд явъя. Шууд. Яаж явах вэ? Үгүй. Ээжиг авч явнаа. Болохгүй миний охин. Ой. Солилцоо их үү? Нэг нэгээр надад нэг найз байна. Тэр бол батараа яваа шууд яв. Эрлэг ирлээ явъя гэсэн. Хамаагүй тэрэнд ямар татлаад үтлээ байхгүй ш. Би аваад ирье. Чи байж байгаарай эгэ. Юу яриад байна? Эги! Үй. За ямар вэ? Чи яг сүнс шиг болсон байна шүү дээ. Тийм үү? Тэгвэл тэгэж явуул яах вэ? Би байлаа чи. Аа, өчигдөр амар тогтчих. За, явъя. Оо! Оо. Уцаарсан биш тий. Ээ, хурдлаач тэ. За орчод ирээ заяа. Яасан ядаргаатай юм бэ? За явъя. За цаашаа яваарай. За үнэхээр тэгээд ирсэн юм уу? Ха? Ирсэн. Ирсэн юм уу? Ирсэн. За за за. За чи очиод байж байгаарай мэдүү? Би араас нэг жилийн дараа л яваад очин заяа. Хамаагүй хамаагүй үнэхээр ирсэн бол явъя. Би бол явхад гомдохгүй би тэртээ тэгвэл тэтгэврийн зээлтэй. Хамаагүй явъя. За хаана вэ? Хаана? Яа базар байна. Ингээд иччих юм уу чи? Авч явахаар ирлээ. Яана вэ? Хүүхдүүд зээл төлчих гисээ хой. Чи явна гэвэл Бата минь би ямааргүй энэ хүүхдүүдтэй харагдаад байж. Ээжиг авч явахаар ирлээ. хардаа охин минь авч яв. За намайг аваад яв. Хамаагүй. Хамаагүй бид хоёрыг аваад яв. Оюутангийн аваад яваа. Хоёр тэнд хөгснөө. Стато. Гайгүй харагдчих. Бараг явчих биш үү? Охин минь. Эмээ. Явлаа шүү. Тэгдэггүй юм миний. Яана вэ? Яана. Харин болчлоо штэ эмээ. Болдгүй юм имэн оронд нь явъя да. Эмээ надад мөнгө. Мөнгө. Мөнгөөр яах юм? Энд чи очоод миний ам цанган штэ. Ята баси. Ялах юм мэдэхгүй байна да. Би Ойлгохгүй байна да. Би яхад 5000 цаас аваад. Оо, ийм жоохон уу энэ чи хаанаач хүргүй штэ. Имэн картнаас юм авч амжаагүй байна. Та тэгвэл араас мобайлчих. Аа. Тэнд одоо мобайл байдаг юм бах та. Одоо нөгөө будда эрлэг хоёр юмаа солилцдог байлгүй дээ. За тэг байдаг юм болов бүрлээ тахта хэдэн төгрөг савья. Чи дансыг мэд. Мэдэхгүй шүү дээ ямар яа. За хурдлаа энэ гадаа такси хүлээгээд байна. Юу такси? Тий. Хөөе хаасан. Хүүшээ. Батма. Яар бай. Яа. Би түргэн дуудъя. Түргэн дуудъя. Үгүй ээ. Эги юу яасан? Ой. Йоо ёо ёо. Нэг сайхан хөнгөрөөд явчих шиг болох юм. Хөө яа яа яа. Ичээ. Эцэг ёо ёо. За явжээ би. Чаки макич байж. Хээ за. За түргэн дуудлаа. Ямар ч байсан нэг түргнийхээ ирээд өөхөр би явчих юм биш үү? Би сая зам дээр бүү замын машин нятаалгасан байж тээ өөр. Таач зам хөндлөн гүйс юм аа өөхөр хийдөө. Наашаасоо. Аач. Охиныхоо урдуур орсон яамаа та. Өөхи. Имээ. Явлаа шүү. Яваагүй байгаа мó? Сургууль руу яаж хаалиуд оролцох гээд шүү дээ бид нэр. Юу яриад? Өнөөдөр чи хайлууны баяр байхгүй юу? Хүн хайлгадаг баяр. Бид нар сургууль руугаа явчих. Та нар яах гэж ингэж бид нараа Ямар гайхалтай алив зүгээр хөөшиж. Алив. Байж байштэй. Баяр гэж байштэй хэлэр чи. Баярт явах гад мөнгө нэхэд байсан юм байштэй. Сүнсний баяр гэв. Ямар олон баяр тэмдэглэдэг болоо бай та нар. Даанч тийм баха бид хоёрыг тэн гогштон гэд байсан. Баярт ер нь хүн гогшд юм уу? А? Тийм бидтэй. Өтгөлсөн болохоос ямар үхсэн биш. Хоёулаа оролцох юм уу? Оролцвол оролцсон ш. Тэг. Айлгадаг баяр гэв үү? Эш, тэгч вэ. Хоёулаа ч бараг будаг хэрэггүй дээ бид хоёр. Айлгалцуул айлгалцсан да.